Монгол орон даяар мал тоологийн ажил дэлбэрийн 12 дугаар сард зохион байгуулагддаг. Тус тоологийн тэжээвэр амьтдын өсвөлт бууралт сүргийн бүтэцт гарч буй өөрчлөлт мал аж ахуйн салбарын үйлдвэрлэлийн бодит хэмжээг тооцож тодорхойлох зорилготой. Энэ жилийн тоолог 12 дугаар сарын 7-ноос 17-ны өдрүүдэд буюу 10 хоног үргэлжилж байна. Энэ хүрээнд Дархуул аймгийн хэмжээнд мал тэжээвэр амьтад хашаа хутгийн тооллого 2017-ны 12 дугаар сарын 7-ны өдөр эхэллээ. Үүнтэй холбоотойгоор аймгийн засаг даргаын үйлдвэрлэл дэд бүтэц хот төлөвлөлт бодлого хууль эрх зүйн асуудал хариуцсан орлогч Гамбол төрөгтэй холбоотой албаныхан Хонгор суманд ажиллалаа. Дархуул аймгийн хэмжээнд өнгөрсөн жил 324.2 мянган тоолго мал тоологдсон. Энэ жилийн тооллогоор нийтдээ 51 хэсэгт 144 хүн ажиллаж байгаа бөгөөд 32 автомашиныг ашиглаж байна. Өнгөрсөн оны мал тооллогын дүнгээр нийт тооллогдсон малын 98.2% амьны мал эзэлж байжээ. Жаахан газрын гарц муу та энэ жил гандуу байж байгаа гинзлэд ургасан болохоор өвс таширхан жаахан бэлжээ. Одоохондоо бол сайхан малын үндэнэ боотын харт ураатаас астал байна. Одоо боот мал боог нэгэд нэг хүүхдийнхэн там 1000 шахан мал тал өвлжиж байна. Энэ жил одоохондоо бол сайхан байна. Тэнгэрхэн гай сайхан дулаахан тийм айхтер нэг жавар хүйтэн байхгүй л байна. Энэ жил гайгүй л байна. Энэ жилийн тухайд дээрх тоо буурах хандлагатай баг албаныхан хэлж байна. Хонгор сумын 2 дугаар багийн цэлтэрт үйлчэж байгаа Уайхных 2017 оны жилийн эцэст бэлэн тоологдсон Аду 80, Үхэр 34, Хонь 508, Ямаа 272 нийтдээ 894 толгой мал тоологдсон байна. Өмнөх жилүүдэд бол өмнөх жилүүдээс нэг онцлог юм байгаа даа. Энэ жил бол статистикийн хорооны даргын батлсан шин маягтаар малчтын бүртгэлийг шинээр авч байгаа. Тэгэхээр энэ нь яаж байгаа юм бэ гэхээр засгийн газрын хэрэгжүүлж байгаа малчтыг одоо тэтгэврийн насыг 5 жилээр урагшлуулах. Тэгээ энэ ажлын хүрээнд малчтын тоо гаргах, тэдний боловсрол мэрэгжил одоо энэ бүгдийг гаргах учраас маягт өөрчлөгдсөн, шинжлэгдсэн одоо ийм ажилтай явна. Учир нь цаг агаар хүндэрч зууд болох төлөвтэй хэмээ малчит үзэж бог малаа худалдаалах нь ихссэн. Тиймээс аймаг орон нутгийн удирдлагуудын зүгээс эдгээр малчтын нөөцлсөн махыг ямар нэгэн дамжлаггүйгээр иргэдэд хүргэх асуудалд анхаарлаа хандуулж байна.